За, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хожуу ч гэсэн манай судалгааны байгууллага судалгаа хийгээд гаргаж ирж байгаа нь бас сайшаалтай байна гээд. Энэ парламентын хөгжлийн судалгаа хөгжлийн төв захиалга өгөхөөр цаашаа дамжуулаад нөгөө Дөлгөөн цагаан компанид өгчөж байгаа юм шүү, тийм үү? Давхар түрээс гэдэг шиг. За, тэгээ хийсэн газар нь Дөлгөөн цагаан юм байна. Яг орчил болгоод хэлэхэд энэ намар засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр хэлэлцэж явах үед бас байр суурь илэрхийлж ирсэн. Өөрөөр хэлбэл шинжлэх ухаан, инновац хоёр чинь салаа явчлаа. Хоёр яамны бодлогоор зөрүүд. А гэтэл нөгөө ажиллах салбар, хөгжүүлэх салбар нь гэдэг юм уу, тэр Пунцмаа гишүүний хэлж байгаа кластер хөгжүүлэх салбар нэг байгаад байдаг. Тэгэхээр Сиамын ихэр шиг болж шүү гэдэг саналаа хэлж ирсэн. Тэгэхээр яг өнөөдөр энэ хуулийн дүгнэлтийг харж байхад дахиад шинээр хууль боловсруулах төвшөнд болцсон юм байна гэж харагдаж байна л да. За, тэгээд энэ судалгааны байгууллагаас асууж байгаа нь болохоор энэ хууль тогтоомжийн тухай хуулийн 53 түүний дотор 53-ын 1-д байна уу да. 5 жил тутам хууль бүрт одоо хэрэгжигснээс хойш 5 жил тутамд үнэлгээ шинжилгээ хийнэ гэсэн бэл. Тэгээ одоо энэ чинь 12 оноос хойш гэхээр ингээд 13 жил ямар ч үнэлгээ шинжилгээ байхгүй. Энэ одоо анх удаагийн шахуу юм дүгнэлт болж байгаа байхгүй. Тэгээ энийг өмнөх байгууллагуудаас та нар гэж хэлээгүй. Өмнөх байгууллагуудаас тодруулсан уу? Захиалга авч ирсэн юм уу, аваагүй юм уу? Хэрвээ 2-оос 3 удаа энэ чинь хийцэн байсан бол хуулиндаа шинэчлэлт хийх дараа чи алхмууд олоод харахад их нэмэртэй байсан гэдэг. Түүнийг тодруулж өгөөч гээд. За, хоёр дахь асуулт нь болохоор энэ үнэлэгдэх хэсгийг тогтоохтой хоёр зүйлийн, тухайлбал 2 дугаар бүлэг, 3 дугаар бүлгийн, за 2 дугаар бүлгийн дотор 6 дугаар зүйл 12, 3 дугаар бүлгийн 16 гээд хоёр бүлгийн 3 зүйлийг хамруулаад судалгаа хийсэн юм шиг харагдаад байна л та. А Баасандорж даргын газраас өгсөн захиалгыг харахад бол энэ хуулинд бүтэн судалгаа хийгээд танилцуулаач гэсэн ийм агуулга харагдаад байгаа. Тэгээ үүнийг нэг тайлбарлаж өгөөч. Ийм хоёр асуулт. 3 3 номерын микрофон нээж байна. За, гишүүд энэ өдрийн мэндийг хүргэе. За, парламентын судалгаа хөгжлийн хүрээлэнд бол өнгөрсөн оны 11 дугаар сард бол манай судалгаа хөгжлийн хүрээлэнд бол инновацийн тухай хуульд хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ хийх судалгааны захиалга ирсэн. За, энэ судалгааны захиалгатай холбоотой он дуусгаад ерөнхийдөө нэлээд хугацаа шахагдсантай холбоотойгоор бол яаралтай судалгааны ажлын даалгавар гаргаад, за энэ чиглэлээр ажиллаж байсан, өмнө ажиллаж байсан хүмүүстэй холбогдсон. За, энэ хүрээнд бол одоо өмнө хийсэн судалгааны энэ хэрэгжилтийн үр дагаврын судалгаатай холбоотой асуудлыг бол боловсролын яамтай бол холбогдож бол мэдээллүүдийг бол цуглуулсан. Үүнтэй холбоотойгоор бол цуглуулсан мэдээллийг бол судалгаа гүйцэтгэгчтэй холбогдоод бол тухайн үед бол танилцуулсан. Яг хэрэгжилтийн үр дагаврын бол бүрэн үнэлгээ бол байгаагүй. За, бидний зүгээс бол одоо ажлын даалгаврыг бол ерөнхий агуулгаар хэрэгжилтийн үр дагавар гэдэг хэлбэрээр яваад судалгааны хамар хүрээг бол захиалагч буюу их хурлын тамын газрын холбогдох албан хаагчидтай тохиролцоод Дөлгөөн цагаан International компанитай энэ ажлын даалгаврын хүрээнд гэрээ байгуулсан дараа бол тохиролцоод энэ ажлын даалгаврыг аваад тайлангаа эхний байдлаар хүлээж аваад их хурлын тамын газрынхантай танилцуулаад ингээд ажлыг хүлээж авсан байгаа.